Найзуудаа, та нар танихгүй хүнийг дагаж явж болохгүй шүү, найзуудаа. Хэн нэгэн чамайг дээрлэхэж, цохиж гэмтээх, чиний биед зөвшөөрөлгүй хүрэх үед та нар ямар дугаар руу залгаж тусламж авах вэ, найзуудаа? Мэдээж хүүхдийн тусламжийн утас руу залгана шүү дээ. 1 тэг 8 108. Хүүхдийн тусламжийн утас 108 руу залгавал чамд тохиолдсон хүнд хэцүү зүйлийг сонсож, чиний сэтгэлийг тайвшруулж, чамд хэрэгтэй тусламжийг үзүүлэх болно шүү, найзуудаа. Надтай хамт яаралтай тусламжийн дуудлагуудыг давтан хэлээрэй, хүүхдүүд ээ. 103 түргэн тусламж. 101 галын дуудлага. 102 цагдаагийн дуудлага. 108 хүүхдийн тусламж. Одоо харин бүгдээрээ дараах зурагнуудыг тусламжийн дугаартай нь зөв харгалзуулцгаая. Маш сайн байна. Бүгдийг зөв харгалзуулсан та нартаа баяр хүргэе. Баяртай.